Hi guys. Өнөөдрийнхөө бичлэгээр хамтдаа цөм хийцгээе. За, миний хувьд бол хурдгаар олон дуртай гэж урдны бичлэг дээр нь таадтай хэлсэн, таадна санаж байна уу те. За, тэгээд өнөөдөр олон төрлийн нарийн ногоотой мөн өчигдрийнхөө өөрийнхөө бэлдсэн амтлаг, баялаг, бас тэслэг ихтэй гурлаа ашиглаад олон өнгийн гой сонирхолтой цов хийж байна. Мэдээж бол ногоонуудаа бүгдийн сайхан арилгаж ирчээ, сайхан сонгоноо шаргал болсон хуурж агаад. За, тэгээд дээр нь би нөгөө маха зороод ингээд бэлдээд талтан штеп болохоор шууд гаргаж ирээд хийсэн. За, тэр орондоос жижигхэн сондоо готоолоод бэлдсэн. Брокколи шил бэлдсэн. За, брокколи шил маань ерөөсөө цөөнгийн мах баг хуурж авах оронд л ингээд охины маань бол бэлэн болчлоо. Ерөөсөө нэг 1-2 минутын л хугацаа зарцуулж байна. Ийм хурдан юм бэлдсэн байх. За, ингээд гурлаа хийгээд, за, ер нь ингээд миний цөөн боллоо. Ер нь хамгийн хурдан хоол бол цөөн гэж боддог. За, ингээд бэлэн боллоо. Цэн цэрэн. За, ингээд хамтдаа энэ хүртэл баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзцгаая.